За сайн бацхан хэдүүлээ Монгол шуудаа явцгаая. За манай өрн зохиолын гэрийн даалгаварт бол 3 захиарч гисэн. Тэгээ миний анхны удаагийн Монгол шуудан оролцох байлсан. За тэгээ одоо би захиагаа бичиж байна. Яг захиан дээр яг юу бичгээ мэдэхгүй байсан ч гэсэн тэгээд айгүй их бодсон. Яг яагаад бичээд байгаа вэ? Хэн бичиж байгаа вэ? Ямар утгатай бичиж байгаа вэ? Бичих бодсон. Тэгээ одоо бичээд байж байна. Ер нь бол хиндээ айгүй толгоонд орж ирэхгүй байсан ч гэсэн сүулдээ онгод ороод бичиж эхэлж байсан. Тэгээ одоо ингэ бичээл байна. Тэгэл айгүй жоохон сандарсан. Тэгэл шууд хэдэ саадыг мэдхгүй эхэндээ жоохон фейлсэн. Тэгээ бичиж дуусаад ингээд одоо гайхуулж ийн захиагаа нэг иймэрхүү юм болсон байгаа. За одоо хэдүүлээ сургуулиас гарах гад явж байна. За ингээ хувцас өмсөд хараад ирсэн. Яа би бүрийн хэсэгтээ амар тэнэг гарцсан. За миний толгой бүр айгүй жоохон тоон гарчихсан байсан. Тэгээ яг тэ би бас нэрээ найзтай хамт явсан. Манай найз гэсэн байна. Бид хоёр тэгээ сургуулиас гараад одоо алхаад явж байна. Нэрээ өнөөдөр айгүй их дулаахан байсан. Тэгээс алхаад исэн. Тэгэл ингээл яриад явжсэн чинь гинт мэдсэн чинь түүш шуудан дээр ирсэн. Тэгээд нэрээ натурын салбарт нэрээ Монгол шуудан байдаг юм билээ. Энд одоо харагдаж байна. Тэгэл анх удаа энд ирж байгаа болохоор баахан бичлэг хийгээд яваад тэгэл жоохон фейлцэн энэ ингээд шууд төв алгаараа ингээд орох юм байх гээд яжсэн чинь нөгөө би өмнө юмнаас харж байсан байхгүй манай найз надад хэлчихсэн нөгөө нэг нь хажуудалт нь нөгөө Монгол шуудангаар ордог төв алгаар нь ордог гээд тэгэхээр за тийм билүү гээд ингээд гараад явсан чинь нөгөө нэг хаалганы хаалтай байсан. Тэгээ би тэрийгээ санаад яа алхаад явж байна. Тэгээ тэгэл амар фейлсэн. Тэгээд нөгөө нэг шатар нэр нь өсөж байгаа байна. Галтарч унаад тэгээд нөгөө төв алгаар нь ороо гэдэг юм шаад тэгээ буцаж орж ирсэн чинь яг урдаас хавж исэн байлээ. Би тэрийг мэдээгүй. Энэ дэсэн байлээ. Тэгээд нөгөө нэг захиануудаа үзүүлж байна. Тэгээд тэн суудаг нэг ч надад нэг 3 төгтөө гэсэн. Тэгээ 3 төгтөөг нь одоо ингээ харуулж нэг иймэрхүү юм байлээ. Ер нь айгүй сонирхолтой байдаг юм билээ шүү. Тэгээд анхных болохоор айгүй надад бих догдолж ирсэн. Тэгээд захиагаа хийчихээл ингээ гадна наалтаа хийчихэл одоо гэрийн зүг болох чинь. Ер нь айгүй дулаахан байсан болохоор айгүй гоё байсан. Тэгээл алхаал явах дээ. Тэгээл бичлэг хийгээл айгүй гоё байсан. Анх удаа захиагаа өгчээсэн болохоор айгүй гоё байсан. Тэгээ айгүй бас сэтгэлээсээ бичсэн гэж бас бодож байна. Нэрээ тэр нэгч надад нэг 3 төгтөө өгсөн гэсэн. Тэгээ тэр дунд нөгөө нэг захиан дээр надад нэг юм наалт ингээд дундуур нь авчуулагдаад ирсэн байсан. Тэгэхээр би за гээл тэгэл дорсгол маягаар авчихсан байгаа. За тэгээ баяртай.